Би саяны нямдурч гişүн хойлзон байнгын хорооны байр суурь зөв гэж бодож байгаа. Яг тэгэхээр зарчмын зөрүүтэй санал гэж юу хэлэх үү гэдэг яг зөв ойлгохгүй бол яг иймэрхүү юм цааштай гарах гэдэг. А бид нэр өмнө төсөв ярьж байхад нөгөө хүүхэд тарах үйлчлэгээний 5.8 тэрбум төгрөгийг төсөвд суулгах уугүй юу гэдэг асуудал нөгөө хүүхэд тарах үйлчлэгээний хуулийг хойшлуулснаас болж тэр мөнгө суухгүй гэдэг тухай асуудал ярихад тэр нөгөө хүүхэд тарах үйлчлэгээний үйлчлэлийг хойшлуулсан хуулиа урьдчилуулах тухай асуудал төсөвтэй холбоотой гарсан зарчмын зөрүүтэй санал дээр үндэслэж орж ирж ирсэн. А тэр бол яасан гэхээр төсөвт 5.8 тэрбумыг суулгахгүй хасна гэж ирсэн нэг буцаад суулгах тухай асуудал яригдаад дэмжигдсэн учраас энийг дагаж тэр хууль дахиж нөгөө байнгын хорооноос төсвийн байнгын хорооноос өргөвдөжсэн байхгүй юу? Ийм юмыг зарчмын зөрүүтэй санал гэж ярина уу гэхээс биш аль нэг хуулийг дагаж гарах нэг хууль батлагдсантай холбогдуулж нөгөө дагаж өөрчлөлт орж байгаа хуулиудаа дутуу хийчаад тэрийг ингэж оруулж ирж болохгүй ээ. Тэм учраас хууль зүйн байнгын хорооныхаа энэ саналыг одоо үндэслэл болгоод өнөөдрийнхээ хилцэх асуудлаас нь 5 асуудлаа одоо хасган зүйтэй гэсэн саналыг хэлгэсэн. Бид бол нэг хууль боловсруулахад баримтлагдаг тактик процедур энэ өргөн мэдүүлэх хуулийнхаа журмын энэ үндсэн агуулгад бас баригдах ёстой шүү.